баттсан Монгол үндэстний хүний эрх яригдин хямлтын хорооны тэргүүн Шарвгийн Баярсайхан 2020 оны 7 дугаар сарын 26 Ард түмний хурлыг хуралдуулах зарлигтай ард түмнээс ханд дэв цоглуулах үйл ажиллагааг зохицуулах журам 1 Нийтлэг үндэслэл нэ Энэхүү журмын зорилго нь ард түмний хурлын зорилтын хүрээнд нийгэмд шударга ёс тогтоох Сонгуулийн тухай хувилд өөрчлөлт оруулн. Хүлжхийг бус хөгжүүлэхийг хичээдэг шудраг зөв мэдлэг боловсралтаа иргэдэд Монгол улсын их хурлд сонгогдох үндэссэлээр хангулах ард төмний хурлыг зохион байгуулахад шаардлагатай төсвийг бürдүүлэх юм. Нгийн нэг. Энэхүү журам хандв бий цоглуулах данс нэх хандвийн цоглорх явцыг ард төмөнд мэдээлэх хандвийг зарцуулах Загцуулалтыг ард түмэнд тайлгнах гээд ард түмнээс ханд дэв цогцоллогтой холбоотой үйл ажиллагааг зохицуулна. 2. Нэр томьёоны тайлбар. 2.1. Ард түмний хурл. Төрийн дээд эрх ард түмний мэддэлгэсэн үндсэн хуулийн 3-р 1, 12, 13. Монгол Улсын олон улсын гэрээ, яргэний болон улс төрийн эрхийн 1-р 1, 1-р 2. Нэгэн 3 дахь заалтад болон Улсын их хурлын 2003 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 41 дахь тогтоолт болон Төрийн бос байгууллагын тухай хуйлийг шинчилнэ нэрвлэх хэрэгцээ шаардлага танд судалгаанд дүндэслэх 21 аймгийн 330 сум нийсллийн 9 дүүргийн яргагийн төлөөллийг нэгтгэн хорлуулж буй үйл ажиллагаа 2.2 хандв зглуулах Ард түмний хурлыг хурдлуулахд шаардлагатай санхүүгийн төсвийг бөрдүүлэх үйсэт. Монгол улсын эрэгдэг сайн дурын үндэн дээр нэгдэн мөнгөн тусламж үзүүлхийг уриалсан үйл ажиллагаа. 2.3. Ард түмний хурлын зорилтын хүрээнд өдөрдөн чиглүүлэгч. Монгол үндэстний хүний эрх, эрэгдэн хяналтын хороо. 2.4. Хөндлөнгийн хяналт ашиг сонирхлын зөрчилгүй мэрэгжлийн санхуугийн аудитын байгууллага байж болно. 2.5 Хандивлагч. Хандив цогцлох ажилд нэгдэн ямар нэг хэлбрээр хандив өгсөн эргэн хуулийн нитгээд. 3. Хамрах хүрээ. 3.1 Ард түмний хурлын зохион байгуулах үйлсэд хандив дэмжигч цогцлох үйлсэд 18 болон түүнээс дээш насны Монгол улсын эргэн Оршин сууга харьяалал үл харгалзан сайн дурын үндсэндээр нэгдэх боломжтой. 3-2. Энхөө журмын 3-1 үн нэгдэх заалтад үндэслэн Монгол улсын ярэдвийн хөгжилд санаа нэмж, шударга нийгэм бүтээхэд хин ихлэл болсон ардын их хурлыг зохион байгуулахыг чин сэтгэлээсээ дэмжиж, дэлхийн өнцөг булан бүрд тархан сууга Монгол улсын иргэн бүрийг эдгвхтэ оролцохыг уриалах. 3-3. Хандив дэмжлэг цуглуулах ажилт ашгийн болон ашгийн төлөө бос хуйлын итгэд нэгдэж болно. 4. Хандив дэмжлэг цуглуулах. 4.1. Хандив цуглуулж эхлэх өдөр. Хандив цуглуулж эхлэх өдөр банк болон валютын төрөл зэрэг шийдвэрийг зохион байгуулах зөвлөлийн хурлаар шийдвэрлэнэ. 4.2. Хандивын данс. Хаан банк 5070 3684 64. 4-ийн 2. Хандив цоглуулах. 4-ийн 2-ийн 1. Хандивийн данс нээсэн өдр Хөрөний өдөр тах зөвллийн гишүүд. Хандив цоглуулах ажлын баг Хөндлөнгөн хяналтын байгууллагын төлөөлөллөгсөн бүрэлдэхүүнтэйгээр хевллийн баг хурал зарлан хуралдуулж, хандив цоглуулах ажлыг эхлүүлж байгаага ард түмэнд албан ёсоор мэдigtснээр хандив цоглуулах ажил эхлэнэ. 4-ийн 2-ийн 2. Хандвын хэмжээ төрөл хэлбэр. Мөнгөн. Хандван төгörg буюу валют байж болно. Эд материал. Ард түмний хөрөл их хөрөлд дуулахд шаардлагатай батлагдсан төсөвт багтсан эд материалыг ханддивлах замаар ханддив цогцоолох ажилд нэгдэж болно. Ажил үйлчлэг. Ард түмний хөрөл их хөрөлд дуулах багийн бүрэлдэхүүн. Тэдгээрийн хариуц ажлын батлагдсан төлөвлөгөөнд тусгагдсан жиг үргийн дагуу Сайн дураар туслан хандв цогцлуулах ажилд нэгдэж болно. 4-ийн 2-ын 3. Хандв цоглуулах арга хэлбэр. Бэлэн мөнгөөр. Зохион байгуулагчийн байг байг ард төмний хурлын хурддуулах ажлыг зохицуулах зөвлөлийн хурлаар шийдсэн хандв хүлэн авах баяр хариуц ажилтныг тодорхойлгон заах бөгөөд ягд хуулийн этгээдээс бэлэн мөнгө хэлбрээр ирүүлж байгаа хандвыг хүлэн авна. Ягд хуулийн этгээдээс Мэшин мөнгө хэлбрээр ирүүлж буй хандвийг хүлээн авна. Данс. Зохиан байгууллагчийн ард төмний хурлын хурлдуулах ажлын зохицуулах зөвлөлийн хурлаар шийдсэн албан ёсны төгөргийн болон валютын дансыг ард төмөнд мэдээллийн өргөн сувгаар ил тод нээлттэй түгээх бөгөөд яргэд хуйлан итгэдэв. Хаан банкны дансны дугаар, өөрийн нэр, утасны дугаарыг үнэн зөв бичиж шилжүүлнэ эд материалар Энэ тохиолдолд тухайн эд материалыг зах зээлийн үнэлгээгээр бүртгэн авч тайлгнана. Ажил үйлчлэлгээгээр Энэ тохиолдолд ханд дэвлэгчийн тухайн гүйцэтгэж байгаа ажил үргийг үргэлжлэх хугацаа зохих хөлсөөр бүртгэн авч тайлгнана. 4.3 Ханд бийг зарцуулах 4.3.1 Төсвийн зарцуулалтыг сар өдрөөр нь хянаж Нягтлан бодох бүртгэлийн олон улсын стандартын дагуу зарлагдан тайлэгна. 4.4. Хандивийн дансны орлого зарлагыг ард түмэнд тайлэгнах мэдээлэлэх. 4.4.1. Хандивийн дансны орлогыг тайлэгнах. Хандивийн дансны орлогын мэдээллийг 4.4.2 дахь хэсэгт заасан төрөл хэлбэрээр төрөлжүүлэн Туслахын тохируулсан вебсайт дээр ард түмэнд хизээд нээлттэй харагдаж байхаар байршуулна. Ард түмэнд нээлттэй харагдаж байгаа мэдээлэлд ханд дэвлэгчийн регистрийн дугарын эхний 8 тэмдэгт, овог нэрийн толчлол, хандвийн хімж, хэлбэр, огноо, хандвийн нийт дүн зэрэг багтана. 4-ийн 4-2. Хандвийн дансны зарлагыг тайлагнах Дормод засны дагуу зарлагдсан зарцуулалтыг 7 хүн бүрийн баасан гариг бүр олон нийтэд нээлттэй тайлагнах. 4-ийн 4-ийн 3. Хандрийн дансны орлого зарлаг. Журмын дагуу явагдаж байгааг ханах зарлагоор хөндлөнгийн хялт төмлөн ажилуулна. 5. Хандв цогцолбох үйл ажиллагааг хариуцчт. Тэдгээрийн хүлээх үүрг хариуцлага. 5-ийн 1. Хандив цогцоллох үйл ажиллагааг хариуцчид гэдэгт зохион байгуулагч. Зохион байгуулагчийн ард төвний хурлын хурлдуулах ажлын зохицуулах зөвлөлийн гишүүд болон ард төвний хурлыг зохион байгуулах ажлын багийн гишүүд батлана. 5.2. Хандив цогцоллох үйл ажиллагааны бүхэл шатанд хариуцчид өөр өөрийн чигүүрээр оролцох бөгөөд үр дгүүцдэхтэй холбоотой гарсан зөрчлийг зохион байгуулагчийн дотоод журмаар зохицуулна. 6 дормиг батлах, ховлох, танилцуулах, хэрэгжүүлж эхлэх. Зураагийн 1. Энэхүү журмыг ард төмний хурлын хурлд улах ажлын зохицуулах зөвлөлийн хурлаар хэлэлцэж, ард төмний хурлын хурлд улах ажлын зохицуулах зөвлөлийн тогтоолын хавсартаар батлна. Зураагийн 2. Хандив цогцоллох үйл ажиллагаа албан ёсоор эхэлж байгаа тухай мэдгдсэн хэвлийн баг хурл хийсэн өдрөөс эхлэн хүчин төгөлдөр мөрдөгдөнө. Зураагийн 3. Батлагдсан зөрмийг их хварн зохион байгуулагч хадгалах бөгөөд ховийг хариуцгч бүрд ховлон таран. 7. Зөрмөнд нэмэлт өөрчлөлт оруулах, хүчингүй болгох. 7.1. Ард төмний хорл хурлуулах ажлын зохицуулах зөвллийн гишүүд болно. Хөндлөмгийн ханалтын шийдвэрээр энэхүү зөрмөнд нэмэлт өөрчлөлт оруулж болно. 7.2. Энхүү зөрмь зөриг бодит биллээн олж ард төмний хурлыг Төрийн билэгний дагуу амжилттай зохион байгуулагдж дууссан өдрийг зөвллийн хурлын шийдвэрээр хүчингүй болгоно. 8. Зохион байгуулагч нарыг төсвийн дагуу цалинжуулах. 8.1. Хандив цоглогцсон төхилдөлд ард төмний хурлын хурлд улах ажлын зохицуулах зөвллийн хурлын шийдвэрээр зарцуулна. Протокол хөтлсөн Санжаа Сүрэнгийн Ганбат, Бархас Эрдэнчимэг. Ардт төмний хурлын хурлд улах ажлыг зөвшөөрөх зөвллийн дөрмийг зөвллийн нийт гишүүд санал нэг батлав. Монгол үндэстний хүний эрх яригдын хяналтын хорооны тэргүүн Шарвийн Баярсайхан. Харилцוחтс 80 16 947. 8850 947. Баатар 80 22 121. 95 5 92 93.